Нэгэсэндээ гадуурхад болохгүй шүү дээ. Яг адилхан байх хэрэгтэй. Тэгээ Монгол улсын өнцөг хуулиараа бол хүн бүр тэгшэрхтэй Тий. байна шүү дээ. Сарын сая төгрөгнөөс доошоо цалинтай бол нийгмийн даатгалын шимтгэлийнх нь 50% буцааж олгоно гэж танд тэр нөлөө өгөх үү? Та саяас доош цалинтай явуулсан та. Би саяас дээш цалинтай. Саяас дээш цалинтай танд хүртээмж өгөн байна. Сая төгрөг сая 200 сая 500 гэхэр чинь тэнд бас нэг ялгаа одоо яг харахад бол тооны юу байгаа тогтсож яг амьдрал дээр үйлдэх юм бол ялгаагүй адилхан нэг юу байхгүй шүү дээ. Нэгэсэндээ гадуурхад болохгүй шүү дээ. Яг адилхан байх хэрэгтэй. Тэгээ Монгол улсын өнцөг хуулиараа бол хүн бүр тэгшэрхтэй байна шүү дээ. Тэгээ тэгшэрхтэй байх хэрэгтэй бол саяас доошоо бол хөнгөлөлтөн саяас дээш авах гэдэг. Тэр болохгүй. Тэр бол бас. Өөрөө зүгээр ингээд энгийн хөдөлмөр хийгээ явж байгаа миний сэтгүүл тийм ойлголт төрж шүү дээ. Тий.